За төрийн үйлчилгээний нэгээс 3 дугаар зэрэглэлийн ажилчид үйл төрчний эвлэлийн холбоотойгоо хамтраад Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн зарим заалтыг хүчингү болгохыг шаардан төв талбайд 50 нар жагслав. Учир нь тус хуулийн шин зохицуулалтаар цэцэрлэгийн тогооч, манаач зэрэг үйлчилгээний ажилтнуудын цалин ажлын байрны баталгаа алдагдсан гэж тэдний зүгээс үзэж байгаа юм. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгч түүний удирдлагын тухай хуулийн 21-8 дугаар заалтад орон нутгийн өмчийн боловсрал, эрүүл мэнд, нийгэм, соёлын байгууллагын барилга байгууламж, үл хөдлөх хөрөнгийн ашиглалт, засвар үйлчилгээг орон нутгийн чиг үүрэгт хамруулж тухайн шатны төсвөөс санхүүжүүлэхээр тусгасан. Харин улсын хэмжээнд төрийн үйлчилгээний 1-3 дугаар зэрэглэлээр цалинчдаг 50,000 гаруй ажилтан байдаг. Үүнээс боловсролын салбарт 15,000 гаруй ажиллаж байгаа юм а. Өмнөд тогооч, манаач зэрэг үйлчилгээний ажилтнууд багтана. Харин өнөөдөр боловсролын салбарын төрийн үйлчилгээний ажилчид төв талбайд тулгамдж байгаа асуудлуудаа илэрхийлж 50 жагсаал хийсэн юм а. Төгөөмөл мэрэгчлэн ажилчдыг ингээд тэтгэрчгүй юучгүй болгож байгаа хэрэг байгаа байхгүй юу? Бид нар ч нэг одоо удирдлагын тухай хуулийн олон жил ажиллачихад тэгээ хоо хоосон юучгүй тэгээ хинч биш одоо таягдах гээд байгаа байхгүй юу? Хэрэгжиж байгаа гэсэн хариу. Нэмэр болохгүй бол гай болохгүй ачаачэл гэж хэлмээр байна. Амийн кач байна. Одоо цалинчин яг бүтэн орсон уу? Одоо 3 сарын хугацаа орсон. Цалин бол орсон. Одоо үнэхээр хэцүү шүү дээ. 2 жил гэртээ хоригдлоо. Хүүхдүүд маань бас 467,000 төгрөгөөр бид нар ажил хийдэг нь үнэхээр хэцүү. Аа тэгээд яг гэвэл энэ шийдвэрийг дээрээсээ л эхлэх ёстой. Доороос биш, дээрээсээ л эхлэх ёстой гэдэг. Шийдвэрийг энэ шийдвэрийг бол үнэхээр эсэргүүцч байна. Тэгээд боловсролын яамд олон удаа удаан жил ажилламаар байна. Цалин хөсөө нэмүүлмэр байна. Тэгээд айгүй хэцүү байна. Одоо ингэ манай сургууль ингээ одооноос ингээ үйлчлэгч нь гараад айгүй олон хүн гарцсан. Одоо байгаа гэдэг нь болохоор ингээ давхар ажиллая гэдэг айгүй хүндрэлтэй байна. Тийм учраас заасан тэгээд нөгөө үр дүн мөнгөө бас нэмүүлэхийн төлөө айл одоо салингээ нэмэх нь ажиллаж байна. Тэд амлалтаа биелүүлээч, цалин мөнгөө нэмээч. Засгийн газрын одоо хуралдаанаар ороо тогтоолн гарсан байгаа. Энийг маш нэн даруй одоо цаасан дээр буулгаж тэр одоо цагаан дээр хараар буулгаж тамга тэмдгэн дарж одоо бидний амьдралд бодтой тэр цалин хөсгийг маань нэмж өгөөч. Одоо амласнаа биелүүлээч гэж ингэж шаардаж чагсаж байна өнөөдөр. Монголын үйл төрчний эвлэл төрийн үйлчилгээний ажилчдыг орон нутгийн чиг үүрэгт хамруулах шийдвэрийг удаа дараа эсэргүүцэж улс их хурл засгийн газарт шаардлага хүргүүлж байсан юм. Харин энэ удаа тэд дахин шаардлага хүргүүлж байна. Ингээд улс их хурл засгийн газрыг ирэх 4-р сарын 1-ний дотор хариу өгөхийг мөн шаардсан юм. Энэ замбраагүй байдлыг шийдвэрлэх нэг тодорхой чиглэл өгсөн. Энэ дээр ажилчдыг захиргааны аргаар болон бусад чиглэлээр хувийн хөвшөлт, бусад хөвшөлт бол шилжүүлэхгүй байх. Цалин үнсийг зөвхөн нэмэгдүүлэхэд чиглэсэн үйл ажиллагааг хийх. Нэг удаагийн дэтгэмжийг хасахгүй өөр нь олгох. Ийм одоо засгийн газрын шийдвэр гаргасан хатаг өнөөдөр яам, нийслэл, дүүрэг, аймаг, сум, төсөв захирагч нар хоорондоо бие биенээ хөл бөмбөгч шидсээр нэг байгууллага дээр өнөөдөр цалингаа авсан ажилтан, аваагүй ажилтан, бүтэн авсан, дутуу авсан, хасагдсан мөн 1-2 сарынхаа цалингч аваагүй газрууд байна. Төрийн үйлчилгээний 1-3 дугаар зэрэглэлийн ажилчдыг орон нутагт шилжүүлсэн төрийн албыг цомхон байлгах гэсэн шийдвэр гэж эрх баригчид тайлбарлаж байгаа юм. Харин Монголын үйл төрчний эвлэл цалин хөлсө гар дээрээ авах, хуулийн заалтыг хүчингү болгох хүртэл тэмцлээ зогсоохгүй гэдгээ энэ үеэр илэрхийлсэн юм. 2017 оноос хэрэгжиж эхэлсэн зөрчлийн тухай